Сэргэлэн гишүүн микрофон нь нэгрэ. Дуу тасруулагч байна. Дуу тасрахгүй байна. За одоо яаж вэ? Одоо сонсож байна. За. За би билмэн ээ. Улсын их хурлын дарга ирэх мэт шүү дээ. Улсын их хурлын гишүүн болгон туя. Сүхбаатар нараас 2020 оны 12 дугаар сарын 22-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн коронавирус халдвар цар тахлаас үрдсэн сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хууль, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзүүлэл өрмтлийг хэрэгжүүлэх хэсэг асуудлыг Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны нэгэн тухай хуулийн 39-ийн 4 заасны дагуу аюулгүй байдал гадаадлагын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хорооны 2021 оны 1-р сарын 26-ны өдрийн хамтарсан хурлаа нар хэлэлцлээ. Хуулийн төслийн хэлэлцүүд улсын хурлын гишүүн энэ алтан хуйг Б. Энхамгалан, Д. Гамбат, Т. Доржханд, Ж. Гамбатар, Б. Жавлан нар асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн Ж. Гамбатар Монгол банк зээлийн хөвг буруулахад анхаарч ажиллах. Улсын хурлын гишүүн Т. Сэргэлэн бишл бизнес эрхлэгчдийг дэмжих. Бизнес эрхлэгчийн зээлийн хөвг буруулах. Улсын хурлын гишүүн Н. Ганибал өрхийн амжилтыг дэмжүүлэх үндэсний үйлдвэрлэлд дэмжих. Боловсролын салбар зэрэг болон бодлогын томоохон асуудлуудаа шийдвэрлэх улсын хурлын гишүүн Тэд Оржхан хуулийн төслөөр зохицуулалтгүй зах зээлийг зохицуултаа болгож байгааг дэмжинэ. Гэхдээ төсөл тусгасан зарим зүйл заалтыг эргэн харах шаардлагатай гэсэн сандуудыг тус тус гаргасан болно. Байнгын хороодын хамтарсан хурлаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслийн үзэл баримтлыг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаа нар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрх мөшүү дээ. Коронавирус халдвар, COVID-19-ийн цар тахлаар үйлчлэл хэрэгжүүлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төслийн тухай хууль нэмэлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн үзэл баримтлыг хэрэгжүүлэх хэсэгт ларах аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хорооны хамтарсан хурлааны санал дүгнэлтийг хэрэгжүүлэх шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсэж байна. Баярлалаа.